хотын засаг даргын зөвлөлийн хурлаар хотын стандартын төслийг танилцуулж 41 стандартыг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлаар хилцүүлэхэр боллоо. За Монгол улсын нийслэл Улаанбаатар хотын эргэцүүлэн байдлын тухай хуулийн шинжилсэн найруулга энэ оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн юм а. За Улаанбаатар хот стандарттай болох гэж байгаа. За нийгмийн дэд бүтээц гэсэн бүлэгт бол дөрвөн одоо ийм хотын стандарт боёо хотын харга стандартын хамгийн баримтчин боловсруулагдсан. За нэгдүгээр ерөнхий боловсруулалтын сургуулийн гадны орчин тавигдах ерөнхий шаардлага гэсэн ийм стандартыг одоо танилцуулж байна. За хоёрдугаар сургуулийн өмнөх одоо боловсруулалтын байгууллагын гадны орчны ерөнхий шаардлага. За гуравт эрүүл мэндийн байгууллагын гадны орчны ерөнхий шаардлага. За дөрөвт төрийн байгууллагын гадны орчны ерөнхий шаардлага гэсэн ийм дөрвөн төрлийн стандарт шаардлагыг бол нийгмийн дэд бүтэц гэсэн энэ одоо бүлэгт хамруулж боловсруулсан гэдэг их хэлий. За энэ бүлэг нь бол бүлэг одоо хотын стандартыг боловсруулахад хууль тогтоомж гэхэд бол 5, за үндэсний стандарт 34, барилгын норм 29, а мөн гадаадын одоо ижил төстэй туршлагалах гэхэд 2 улсын тэгэхээр ингээд нийтдээ 70 гаруй төрлийн баримт бичгүүдийг үндэслэж тулгуурлаж боловсруулсан ийм одоо арга зүйн баримт бичиг гэдгийг хэлий. За эдгээр хотын стандартуудыг батлан мөрдүүлснээр өнөөдөр нийслэлд байгаа 281 дунд сургууль 674 одоо хүүхд цэцэрлэгийн 70 орчим хувьд хамаарч байгаа 340 гаруй мянган хүүхдийн эрүүл аяд тогтоо орчин бүрднэ гэж ингэж тооцож байгаа. За нийслэлийн хэмжээнд явуулж байгаа мөн 356 эрүүл мэндийн байгууллага, за 1200 орчим одоо төрийн байгууллагын гадны орчныг стандартын дагуу сайжруулснаар тэр түүгээр үйлчлүүлж байгаа 1.5 сая иргэний одоо ая тухтай байдлыг эргээр нөлөөлнө гэж ингэж л одоо тооцож байгаа. Гэхдээ хот стандарттай болсноор өнөөдрөөс цааш дараагийн сургууль цэцэрлэгийг төлөвлөж барихдаа яг энэ стандартын дагуу төлөвлөнө гэсэн. А өнөөдрөөс өмнө энэ сургуулиудыг ийм болгохын төлөө бид өөрөө илүү бас хөрөнгө оруулалтуудаа зориулж эдгээрийг бас ийм болгохын төлөө зорж ажиллана л гэсэн. Баярын үндэсний байгууллагын одоо байгаа орчин энэ. Тэгээ бид нар чинь нийслэлийн иргэдийн одоо эрүүл аюулгүй тав тухтай орчинд амьдрах одоо тэр боломж нөхцөлийг хангана гэдэг ингээд нэг л гоё үг хэлээд байдаг шүү дээ. Тэгэхээр одоо байгаа эрүүл мэндийн байгууллагын яг одоо гадны орчин. А бид нар бол ийм болгоно гэж зорж байгаа. Цаашдаа эрүүл мэндийн байгууллагын гадны талбайд өөрөлдөв тавигдах ерөнхий стандарт техникийн шаардлага нь энэ төвшөнд яригдана гэсэн. Эрх мэдэгчтэй одоо